За, сайн байцгаана уу? Намайг Анхбаатар гэдэг. Би агуулах түгээлтийн албанд түгээгчээр ажилд ороод одоо дөрөв дэх жилдээ ажиллаж байна. Ажиллаж байгаа хугацаанд анх ажилд ороход надад хамгийн их нөлөөлсөн, энэ ажилд ажиллах тийм хүсэл, урам зориг өгсөн юм гэвэл манай ажлын хамт олонны тэр хандлага, уур амьсгал байсан. Одоо дөрөв дэх жилдээ ажиллаж байгаа учраас би одоо цааш шинэ орж байгаа хүмүүстэй ч гэсэн яг тэр уур амьсгал, тэр зөв хандлагыг тэ түгээх гэж, хүргэх гэж зорж ажилладаг. А шинэ агуулахад орсноороо одоо бид нар тав тухтай орчин нөхцөл яг бүрэн хэмжээнд хангагдаж байна гэж ойлгож байгаа. Тэгээ одоо энэ жишээ нь амралтын өрөө маань байна, усанд орох, бохирдсон хувцас угаах, дээрээс нь техникийн шинэчлэлтүүд хийгдэж байгаа учраас бид нарт одоо ажлаа хийхэд илүү бүтээмжтэй, үр өгөөжтэй байх тийм орчин боломж нөхцлөөр бол бүрэн хангагдаж байгаа. Тэгээд НАНАК-ийн нийт ажилчдаа ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа.